цаанга л монголчуудаар би өнөөдөр яг стандарт шийднээр яаж тохгүй гэдэг чинь хэлж чинь. Тэгээд хүү цалаач би тусуулна гэж бодож байна. Тэгээд сайн хараа даваарай. Тэгээд энэ дохны дүүл энэ авьяас та юм. Ой. За сайн харсан мэт. Даа нэг удаан шүс гэсэн харна мэт. За одоо нэг гараа. За ганцаа нэг хөөц. За тэгээд нэг гарна. Бичлэг юм тэгээд үзэл тавханд баярлаа. За тэгээд share and like.